их хурлын дарга нэг санал байна. Одоо ингээд бид нэр хэлж байгаа асуудлаараа тухайн өдрөө шууд санал ураагаад явахгүй бол одоо чинь өнөөдөр 1 2 3 дахь асуудал өчтөрийн асуудлууд байгаа. Монгол улс болон Европын сэргийн босголтын зээл, Монгол улс болон Азийн хөгжлийн банк хоорондын санхүүжилтийн зээл, засгийн газар чиглэл өгөх тухай. Гэвь энэ өчтөр хэлсэн асуудлуудыг тухайн өдөртөн санал хураахгүй бол өчигдрийн хурд суугаагүй хүн өнөөдөр чуулганы уралдаан суугаад хурд суусан мэтэр санал өгж байгаа байхгүй юу? Энд чинь өөрөө бас сайн ярих юм бол дэгийн тухайд зөрчил болно. Тэгээд цаашдаа тухайн үедээ хэлж байгаа асуудлыг яг хэлж дуусныхаа дараа санал хураадаг болж иж энэ улсын хурлын гишүүн чинь тахимдаа суудаг болно. Санал хураалтанд оролцдог болно. Эрдэмтэд идэвхтэй болно. Тэгэхгүй бол одоо ингээд бид нар за их хурлын гишүүдийн эцгийг харж агаад за энийг маргааш санал хураа гэх юм бол өнөөдөр хурал ямар нэгэн шалтгаанаар суугаагүй их хурлын гишүүн маргаашийн хурал суугаад тухайн асуудлыг хэлсэн асуудал орсон болоод санал хураалтанд орчиж байгаа юм. Тэгэхээр энэ бол маш том юм одоо зөрчил шүү, маш том логикийн алдаа. Хэрвээ тухайн үед тухайн өдрөө их хурлын дараа сонсож гинүү. Учрал дараа. Бачрал дараа. Хэрвээ та бачрал дараа өгсөр хэрвээ та хурал суугаагүй бол өнөөдрийн санал хураалтанд орж болохгүй байхгүй дээ зарчим үед. Ягаад гэвэл өчтөрийн хэлсэн асуудлыг өчтөрт нь санал хураагаагүй. Өнөөдөр хэлцэхээр хурал суугаагүй хэлсэн асуудалд орсон болоо санал өгöd байгаа юм. Тэгэхээр санал хураалтыг яг тухайн үед нь санал хураадаг болж иж энэ их хурлын гишүүд чинь хариуцлагатай болно. Санал хураалтанд идэвхтэй оролцдог болно. Одоо ингээ өдөөсөж бүгд гараа авчдаг шүү дээ. Тэгээд эрдэнэ хүрэхгүй болохоор санал хураалтыг маргааш болгох хойшлуулж одоо энийгээ ингээ талсан зогсооё учрал дараа. Тэгэхгүй бол эн чинь энэ үйл чинь ингээ давтагдаад байна. Одоо хэд давтагдах юм? Дахиад 3 жил давтагдах юм уу? Тэгээд яг тухайн үедээ санал ороодаг бол унал тэрл үз, босвол тэрл үз, унал тэгээд тэр тухайд оролцсон уралдаа суугаагүй эсвэл хуу санаалчин гэсэн үгд өөрсдөө л буруу шүү. Одоо үүнээсээ шахиж санал хураалтыг хойшлуулах болиё учрал дараа. За ойлголоо. Ерөн зарчмын зөв санал байна.